Энэхүү видеогоор хүн төрөлхтний оршин тогтнох үндэс болсон газрын нөөцийн ашиглалтын хэлбэрүүдийг танилцуулна. Газрын нөөц нь хүн төрөлхтний оршин тогтнох үндэс үйлдвэрлэлийн бүх салбарын байршил болох их үүсвэр юм. Энэ нь хязгаарлагдмал нөөц тул зохистой ашиглах нь тогтвортой хөгжлийн гол үндэс юм. Газрын нөөц ашиглалтын үндсэн хэлбэрүүд нь хөдөө аж ахуйн газар, ойн бүхий газар, хот зургийн газар, тусгай хэрэгцээт газар, мөн усан сан бүхий газар гэж ангилагддаг. Эдгээр нь тус бүр өөр өөрийн ач холбогдолтой. Газрын нөөц ашиглалтад байгалийн хүчин зүйлс, нийгмийн эдийн засгийн хүчин зүйлс болон хууль эрх зүйн хүчин зүйлс нөлөөлдөг. Эдгээр хүчин зүйлсийг харгалзан үзэх нь чухал юм. Газар ашиглалтын зөрчил тулгамдж буй асуудлууд нь цөлжилт, хөрсний доройтол, хотын тэлэлт болон бохирдол зэрэг багтдаг. Эдгээр нь тогтвортой хөгжилд сургуур нөлөөлж байна. Монгол улс нь дэлхийн хамгийн том бэлчээрийн мал аж ахуйн нутаг дэвсгэрчдийн орнуудын нэг юм. Газрын сангийн бүтэц хөдөө аж ахуйн газар хамгийн чухал хувийг эзэлдэг. Улаанбаатар хот улсын газар нутгийн ердөө 0.3%-ийг эзэлдэгч хүн амын 50 орчим хувь нь оршин суудаг. Энд газрын хэт нягтршил, хөрсний бохирдол, ногоон байгууламжийн хомсдол зэрэг асуудлууд тулгарч байна. Хөдөө орон нутгийн газрын ашиглалт нь байгалийн нөөц тулгуурладаг. Бэлчээрийн ашиглалт хэтэрж малын тоо толгой ихснээр цөлжилт бэлчээрийн доройтол үүсэж байна. Хот болон хөдөөгийн газрын ашиглалтыг харьцуулахад газрын үн, үнэчлэлийн хэлбэр, бохирдлын турал зэргээр ялгаатай. Хот нь өндөр үнэтэй иргэдийн үнэчлэлд, харин хөдөө нь бага үнэтэй эзэмших эрх давмгайлсан байдаг. Газрын ашиглалтын асуудлыг шийдвэрлэх арга замууд нь хотод дахин төлөвлөлт, олон хот байгуулалт, харин хөдөөд бэлчээрийн менежмент, нөхөн сэргээлт хийх явдал юм.